Би өнөөдөр та бүхэндээ Басанастаах нэгэн хүнөөсөн гимт хэрэгтэн шүүхийн танхимд бодож. Шудрагыг үсийг сахиулсан ээжийн талаарх бодит түүх ярьж өгөх болно. Биднийг дэмжиж subscribe дарж ханд байгаа та бүхэнд маш их баярлалаа. Гимт хэрэгтэн сэтгцийн өвчтэй гэсэн шалтгаанаар шүүхээр ял охихгүй байх өндөр магадлалтай байжээ. 1980 оны 5 сарын 5-нд Бумлюуж нас барсан 7 настай Анагийн амнасыг хөнөөсөн хэргийн шүүх хурл өргэлжилж 3 өдөр болсон байна. Гимт итгээд Клаус Грабовскин өмнө хүчрээсээ үйлдэж ял идэлч хорогддож байсан ба асуу үйлцснийг өөрөө хөлийн зөвшөөрсөн байна. Тэрэр Ливбик дүүргийн шүүхийн өрөөнд сууж байтал Анагийн ээж Марина Бахмаер араас нь ирсэн ба Гимт те халаснасаа буу гаргаж ирээд гимт хэрэгтэн Грабовскиийн нурминд 8 удаа буудсан байж. Нийт 8 удаа буудахад 6 удаа буудсан анагуба. Үйлцсэн хоёрын гимт хэрэгтэн онсон юм. 35 настай гимт хэрэгтэн шүүхийн танхимд ийхүү нас барсан байна. Марина гимт хэрэг үйлцсний дараа би түүний нуур руу потгивсэн. Гэвч харамсалтай нуруу руу нь буудчихлаа. Би түүнийг өгсөн гэж найдаж бангжээ. 31 настах охны ээж оختхонч эсэргүүцэл үзүүлэлтгүү баримтлагдсан юм. Энэ үйл явдлаас баг 2 жилийн дараа тэр өөрөө шүвтсэн юм байна. 1983 оны 3 сарын 2-нд Марина гшүүх хурл дээр хүний аем нас хүнөөс хойл тасар цэвсэг ашиглсан хэрэгээр 6 жилийн хорих ясаар шийтгсэн байна. Марина Бахмаирын энэ үйлстэлэнд хүмүүсийн бодлыг хоёр хуваасан юм. Бодлон хуцаагаар хүмүүсийг шуугуулж байсан Ирүгийн хэрэгт Дэлхий шийдвэр хуулийн дагуу цаг тавьсан юм. Инхүү өшөө авснаа дайны дараах Германийн түүхэнд хамгийн шуугиан дагуулсан хэрэг байсан юм. Тухайн үед ихэнх хүмүүс охныхоо өшөөг авсан ээжийн зөв гэж үзэж байжээ. Охныг насан гүмд хэрэгтэн өмнө 2 чудаа гүмд хэрэг үйлдэж байсан ба. Сэтгэц мэдрэлийн өвчтэй гэсэн шалтгаанаар сулж байсан ба. Тэм учраас охныг шуухэд идэхийг үлд инхүү өөрөө будан хороосон байж. Зарим хүмүүс хууль дээдлэх ёс хүч хэрэглэх байдлыг буруудах жоох нээжиг хатуу шийтгэх ёстой гэж үздсэн байна. Харин Марина Шорнтыг журамтай сайн байсан тул 3 жил хоригдоод хугацаанаас өмнө суллагдсан байна. Энэ хүй үйл явдлын тасаар баримтад кино хуртал гарсан байдаг юм.